Танд тэр бишийн Ганбаяртай эр цэргийн баярын мэндийг хүргэе гэсэн эрхэм хүндэтгэл эргэе. Бямба цэцэг хөө Бямбаяртай охин Анар бага охин Ганцувд нараас гэсэн хүндэтгэлийг гэр бүлийн хүндэтгэлийг нь зориулан хандан зориулъя байна уу? За, сайн байна уу? Энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Сайхан аварж байна уу? Сайхан, сайхан. Сайхан тэр бишийн Ганбаяр мөн үү? Аа, тийм. За, Ганбаяртай юуны өмнө өнөөдрийн энэ онцгой сайхан өдөр Монгол цэргийн өдөр орчин цагийн зэвсэгт хүчин үүсэн байгуулагдсаны түүхэн яруу алдарт 104 жилийн эр цэргийн баярын мэндийг хүргэе. За, баярлалаа. За, гэнэтийн бэлэг сэтгэлийн цацал утастай мэндчилгээнээс тантай холбогдож байна. Танд мэндчилгээ ирсэн байна. Хэнээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу? За, одоо ханаас ирсэн, манай эхнэрээс ирсэн болов уу? За, тэгэлгүй яах вэ? Ханагар сайхан өвөөгийн баяр, халамжит дулаан аавуудын баяр, хатан зоригт эрчүүдийн баяр, хайр булаасан залуусын баяр, хатуу хорвоогийн номон та байг, халамжит бүсгүйн хайр нь та байг, энхрийн үрсийн бахархал нь та байг, энэ улсынхаа эзэн нь та байг гэж эрхэмсэг бахархал ханагар сайхан ханимэн чамдаа хан цэнгэр орчлонгийн хамгал дэлгэр дүүрэн бүхнийг хүсэж эр цэргийн баярын мэндийг хүргэе. Ханиараа бахархаж, ханиараа гоёж, ханыхаа хайр халамжинд мөнхөд талархаж явдаг шүү. Энэ сайхан орчлонгийн дэлгэр сайхан бүхнийг эрхэмлэн чамдаа хүсье. Чамайгаан уурлуулж гомдоож байсан боловч жөршөө хайртай шүү гэж хүндэтгсэн гэргий Бямб цэцгээс нь мөн энэ амьдралын минь бахархал амин хайртай шүү тэн аавдаа хайртай шүү, ааваараа дандаа бахархдаг шүү гэж таны үргэлжлэл хайртай хүү Бямбаяртэн охин Анар бага охин Ганцувд нараас нь аавдаа эр цэргийн баярын мэнд хүргэе гэсэн мэндчилгээг зориулсан байна. За, баярлалаа. За, тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байна. Хайртай эрхэм гэргийдээ хөөрхөн үргэлжлэл үрсдээ зориулж хэлэх сэтгэлийнх нь үгийг энэ мөчид сонсъё. За, эхнэртээ хандаа баярлалаа. Үрсэд нь хайртай шүү гэж хэлье да. За, тэгэлгүй яах вэ. Тэгээ нэгэн сайхан дуун цацлыг танд хүндэтгэн зориулсан байна шүү. Утсаа салгалгүйгээр уран бүтээлийн хүлээн аван шимтэн шимтэн сонсоорой. За. За. Эрин хэмрийг гундаагаагүй. Эр цэргийн сэтгэлийн гадна нугараагүй. Ээжийнхээ хүслийн галыг мөхөөгөөгүй. Эр нөхөр минь чамаараа би гайхуулнаа. Бусдын эхнэр лүү сэтгэнэж буруу гიშгээгүй. Будлаан тэр залхуу загнан хойш суугаагүй. Авах гээхийн хорвоо тэнцэж ялгаж чадсан. Аваал нөхөр чамаараа би гайхуулна. Чи минь амьдралынхаа гэр бүлийнхээ дэгш сайхан бахархал. Зовлон жаргалын тогоонд хөл алдаж анхаагүй. Зорьсон хэлсэн болгондоо тэвчээр гарган тэмцсэн. Хүсэл хэлсэн ертөнцөд сэтгэж амьдарч яваа. Хүний хан чамаараа би гайхуулнаа. Аавын гэрийн жаргалыг өнгөлж тогтоож яваа. Амар хайрын түүхийг мөнхлөн бичиж яваа. Хүүхэн хонгорын нүднээс гунигийн нулимс унагаагаагүй. Ханийн тэнгэр минь чамаараа би гайхуулнаа. Эд мөнгөн чунах хөрхөн дарж автаагүй. Элбэг энгийн амьдралыг бүтээн босгож чадсан. Эрүүл бие саруул ухаанан хайртай гэр бүлдээ зориулсан. Эгэл хүний дээд ханиараа би гайхуулна. Хорвоод учрах. Цорын ганц нөхөр минь хайрын дээд ханиараа хэзээд гайхуулнаа. Энэхэн амьдралын бахархал чемодан гэр бүл нь дэндүү хайртай шүү. Энэ л сайхан Монгол зэргийн бахархлын өдрийн мэндийг чамдаа хүргэе. Чи минь гэр бүлийнхээ төлөө зүтгэх эрхэм сайхан бахархал, чи амьдралын минь нэгэн насны минь ганцхан хань. За, тэгээд танд болон таны гэр бүлд амьдралд нь аз жаргал ивээл эрүүл ертөнцийн дэвш сайхан бүхнийг хүсье. Ажил үйлсэд нь өндрөөс өндөр амжилт хүсье. Дурсамж дүүрэн сайхан баярлалаараа баяртай. За, баярлалаа, баяртай. За, сэтгэлийн сайхан бэлгийг эргэмлэн хүндэтгэн зориулсан гэргийд нь болон гэгээлэг үргэлжлэл өрсөдний ертөнцийн дэгш дүүрэн жаргал бүхнийг дээдлийн өрөөн хүсье.